Сайн байцгаана уу сонсогчдоо, та бүхэндээ бичлэгээ үзэж байгаа үеийн мэндийг хүргэе. 1997 оны 12 дугаар сарын 21 зуул сарын баяр болоход ердөө 4 хоног үлдсэн байлаа. Перпиньян хот баярын уур амьсгал давтаж хүмүүс баярын бэлтгэлээ хийгээд завгүй байсан тэр өглөө 8 цаг 45 минутын үед Нэнжесэр Эколи гудамжны ойролцоо амьдардаг нэгэн оршин суугч гэрийнхээ цонхоор харж байхдаа эсрэг талын эзгүй газарт ямар нэгэн бараан зүйл хэвтэж байгааг анзаарчээ. Эхэндээ тэр өмнөнийг салхинд хийсэж ирсэн хог эсвэл хуучин хүнжил юм болов уу гэж бодсон ч хэсэг ажигласны эцэст хүний бий болохыг ойлгон цагдаад дуудлах өгсөн байна. Перпиньян хотын цагдаа болон эрүүгийн цагдаагийн газрын мөрдөгчид хэргийн газарт ирэхэд залуу эмэгтэйн цогцос бүрэн нүцгэн нүрээрээ доош харсан байдалтай хэвтэж байлаа. Эргэн тойронд нь тэмцэл болсон шинж тэмдэг ажиглагдаагүй ч цогцос өөрөө алуурчны хэрцгийллийг хангалттай илтгэж байв. Анхны үзлэхээр түүний цээжин хэсэг олон удаа хутгалуулсан бүх бие нь хурц эртэй зүйлээр хэрчигдэн зэрэмдэглэгдсэн тогтоогджээ. Хоёр хөлөөр нь дүүрэн шалбархай хөрсөн мөр байсан нь амьд үлдэхийн төлөө эцсийн хүртэл тэмцэнийг илтгэж байв. Хохирогчийн хоёр хөхийг маш нямбайгаар тайрч авсан төдийгүй бэлэг эрхтний хэсгийг бүхэлд нь авч явсан байсан нь энэ хэрэг энгийн аллах бус маш гаж хэрцгий этгээдийн үйлдэл болохыг илтгэж байв. Бас нэгэн хачирхалтай зүйл анзаарагдсан нь биеийн бусад хэсэг аимшигтайгаар зэрэмдэглэгдсэн атлаа нүүрэнд нь бараг ямар ч гэмтэл байгаагүй бөгөөд хоёр гарынх нь хуруунд бүгжин хэврээр байсан учраас дээрэмхийх зорилготой биш болох нь шууд ойлгомжтой болсон байна. Хэргийн газрыг сантиметр бүрээр нь шалгахад мөрдөгчид ердөө нэг ширхэг эмэг хар өнгийн оролт мөн цус тогтсон газрын ойролцоо хэвтэх ариун цэврийн хэрэглэлээс өөр зүйл олсонгүй. Харин хувцас гарц зүүнх бичиг баримт нь огт байгаагүй тул алуурчин хохирогчийг танихад хүргэх бүх уул мөрийг зориуд устгасан мэт харагдаж байлаа. Хамгийн гайхалтай нь энэ бүх аимшиг Перпиньян хотын бараг төв хэсэгт эргэн тойрондоо айл өрхүүдтэй газар болсон атлаа хинч юу ч сонсоогүй юу ч хараагүй байв. Тиймээс мөрдөгчид эмэгтэйг өөр газар алж дараа нь зөвхөн цогцыг нь энд авчирч хайсан байж болзошгүй гэж үзжээ. Удалгүй хэргийн газарт ирсэн прокурорын орлогч хохирогчийн царайг шууд хараад таньсан байна. Нэг жилийн өмнө тэрээр энэ бүсгүйг гэр бүлийн хүчирхийлэл ялангуяа аавтайгаа ноцтой зөрчилдөж байсан тул хамгаалах төвд байрлуулах шийдвэрт гарын үсэг зурж байсан юм байна. За ингэж Перпиньян хотыг олон жилийн турш айдаст автуулах цуврал хэрэгүүдийн анхны хохирогч нь дөнгөж 19 настай Моктария Шаиб болох нь тогтогдсон. Шүүх эмнэлгийн эмч нарын дүгнэлтээр Моктария Шаиб ойролцоогоор 12 цагийн өмнө амиа алдсан байжээ. Харин задлан шинжилгээ эхлэхэд мөрдөгчдийн төсөөлж байснаас ч аимшигтай баримтууд ил болсон байна. Түүний биеийн зүүн хэсэгт нийт 12 хутганы шарх байсан бөгөөд эдгээрийн 5 нь зүрхийг нэвт сүлбснээр үхэлд хүргэсэн. Гэхдээ шинжээчдийн анхаарлыг хамгийн их татсан зүйл нь өөр байлаа. Хохирогчийн биеийг санамсаргүйгээр хэрчсэн биш, харин хүний анатомиг сайн мэддэг хүн хийсэн мэт маш нарийн дарааллаар зүсэж тайрсан байжээ. Тэдний тооцоосноор ийм хэмжээний зэрэмдэглэл хийхэд дор хаяж 1-1 цаг хагасын хугацаа шаардлагатай байсан байна. Өөрөөр хэлбэл алуурчин хэргийн үйлдэлд яаран зүхтаагаагүй, харин цогцсны дэргэд нэлээд удаан саатаж хэн нэгэн ирэхгүй гэсэн айдас огт мэдрэхгүйгээр үйлдэлээ үргэлжлүүлсэн бололтой. Энэ нь түүнийг энгийн алуурчин биш харин хүний цогцыг зэрэмдэглэж сэтгэлийн таашаал авдаг онцгой аюултай психопат байж болзошгүй гэсэн анхны ноцтой дүгнэлтэнд мөрдөгчдийг хүргэсэн. Тухайн үеийн шүүх эмнэлгийн шинжээчид ийм ажиллагааг хийхийн тулд тодорхой хэмжээний эмнэлгийн мэдлэг шаардлагатай гэж үзсэн бөгөөд зарим нь бүр хохирогчийн цогцыг сайн гэрэлтэй газар дүүжилж байгаад ийм нарийн зүсэлт хийсэн байж магадгүй гэсэн таамаг хүртэл дэвшүүлсэн байна. Тиймээс мөрдөн шалгалтын эхний чиглэл эмч, мис засалч болон хүний анатомиг сайн мэддэг хүмүүс рүү чиглэсэн байна. Үүний зэрэгцээ мөрдөгчид Моктария Шаибын амь үрэгдэхээс өмнөх сүүлийн хэдэн цагийг минут, секундээр нь сэргээн тогтоож эхэлсэн. 1997 оны 12 дугаар сарын 20-ны Бямб гарагийн орой Моктария төмөр замын буудлын ойролцоо амьдардаг эрэгтэй найзандаа очиж хамтдаа оройн хоол идэн өнгөрөөсөн байна. Шөнө орой болсон тул найз нь өнөөдөр эндээ хоноод өглөө явчихаа гэж ятгсан ч Моктария нэмзэглэн татгалзаж гэр рүүгээ явжээ. Тэр үед Моктария Перпиньяны их сургуулийн оюутны байранд амьдардаг байсан бөгөөд бие даасан амьдралаа дөнгөж эхлүүлээд байв. Хүүхэд нас нь амар байгаагүй, ялангуяа аавтайгаа байнга зөрчилддөг байсан бөгөөд аав нь охиноо хэтэрхий Европ маягаар амьдарч байна гэж буруутгадаг байжээ. Харин Моктария өөрийнхөөрөө амьдарч сурч боловсрон ирээдүгээ өөрөө бүтээхийг хүсдэг байсан бөгөөд сувлагч болохыг мөрөөддөг байв.
Түүний оюутны байрны жижигхэн өрөө анхны жинхэнэ эрх чөлөө болсон байжээ. Цагдаа нар хамгийн түрүүнд хамт оройн хоол идсэн найзыг нь шалгасан ч удалгүй эрэгтэй ямар ч холбоогүй болох нь тогтогдов. Үүний дараа гэр бүлийнхэн төрөлт өргөсөд найз нөхөд гээд Мокториатай ойр байсан бүх хүнийг нэг бүрчлэн шалгасан ч сэжиг төрүүлэх зүйл хинээс ч илрээгүй. Мөрдөн шалгалтаар Мокториа оройн 22 цаг 30 минутын үед найзынхаа гэрээс гарч төмөр замын буудлын руу өгсөх өргөн чөлөөгөөр алхсан тогтогджээ. Тэндээс ердөө 3 гудамж алхаад оюутны байр руугаа очих ёстой байсан ч тэр гэртээ хизээч хүрээгүй байна. Мөрдөгчид түүний явсан байж болох бүх маршрутыг нэг бүрчлэн шалгаж айл өрх дэлгүүр, кафе, худалдааны цэг бүрээр орж асуусан ч юу ч олж мэдээгүй. Хинч хашгирах дуу, тэмцэл, эсвэл ямар нэгэн сэжигтэй зүйл ажиглаагүй байлаа. Ингээд Мокториа Шаиб яг хаана, яг хизээ алуурчиндагаа таарсан бэ гэсэн асуулт мөрдөн шалгалтын хамгийн том нууц болж үлдсэн. Хэрэг гарснаас хойш 1 сар өнгөрөхөд мөрдөн шалгах ажиллагаа бараг ахицгүй хэвээр байлаа. Цагдаа нар олон 10 хүнийг байцааж боломжтой бүх мөрийг шалгасан ч алуурчныг илрүүлэх бодиттой баримт гарч ирсэнгүй. Гэтэл 1998 оны 1-р сарын сүүлээр санамсаргүй мэт боловч маш чухал нэгэн олдвор илэрчээ. Нунжесэр Эколи гудамжинд амьдардаг нэгэн оршин суугч хашааныхаа бутыг янзалж байхдаа эмэгтэй хүний өндөр өсгөдийн нэг өрөөсөн гутал олж тэр даруй цагдаад мэдгдсэн байна. Энэ газар Мокториагийн цогцос олдсон цэгээс ердөө 100 орчим метрийн зайд байжээ. Гутлыг харангуйтаа мөрдөн шалгалтыг удирдах байсан мөрдөгчдийн нэг Мокториагийн хэргийг шууд сансан байна. Гутлыг нотлох баримтын журмаар хураан авч талигаачийн гэр бүлийнхэн болон найз нөхдөд үзүүлэхэд тэд бүгд эргэлзээгүйгээр энэ бол Мокториагийн гутал мөн гэж баталсан байна. За энэ жижигхэн олдвор мөрдөн шалгалтын анхны бодит ахиц болсон. Үүний дараа цагдаа нар зөвхөн тэр айлын хашаагаар зогсохгүй Нунжесэр Эколи гудамж дагуух бүх айлын хашаа бут сүгийг нэг бүрчлэн шалгалж эхэлсэн бөгөөд удалгүй өөр нэг айлын бутны доороос нөгөө өрөөсөн гутлыг нь олдог. Хоёр гутлыг зэрэгцүүлэн үзэхэд мөрдөгчдийн анхаарлыг нэг зүйл шууд татсан байна. Гутлуудыг хүчтэй шийдсэн эсвэл санамсаргүй унгаасан мэт биш харин хин нэгэн зориуд эвтийхэн тавьсан юм шиг харагдаж байжээ. Хэрэв гутлыг үнэхээр зориуд тавьсан бол түүнийг машинтай хүн биш явган явж байсан хүн үлдээсэн байх магадлалтай гэж мөрдөгчд үзсэн байна. Харин явган явсан бол тэр хүн хэргийн газрын ойролцоо амьдардаг эсвэл энэ хавийг маш сайн мэддэг байх боломжтой гэсэн таамаг гарсан байна. Гэвч тухайн үед өнөөдрийг шиг технологи байгаагүй, ДНХ-гийн шинжилгээ хэдхэн цагийн дотор хариу гардаггүй, мөн Францын үндэсний генетикийн мэдээллийн санч хараахан байгуулагдаагүй байсан. За энэ санг 1998 онд байгуулж 2003 оноос бэлгийн хүчирхийллийн хэрэг үйлдэгчдийн ДНХ системтэй бүртгэж эхэлсэн. За энэ санг 1998 онд байгуулж 2003 оноос бэлгийн хүчирхийллийн хэрэг үйлдэгчдийн ДНХ системтэйгээр бүртгэж эхэлсэн байна. Гар утас түгээмэл биш гудамжинд хяналтын камер бараг байхгүй байсан тул мөрдөгчид зөвхөн гэрчийн мэдүүлэг болон эд мөрийн баримтад найдахаас өөр аргагүй байв. Тиймээс тэд Мокториагийн 2 гутлыг онцгой анхааралтай хадгалж олон жилийн турш нотлох баримтын санд дижээ. Гэвч олон нийтийн анхаарал нэмэгдэхийн хэрээр мөрдөн шалгалт бараг ахицгүй хэвээр байсан ч удалгүй нэгэн нууц мэдээлэл ирснээр хэрэг анх удаа тодорхой нэг хүний зөв чиглэж эхэлсэн байна. 1998 оны 1-р сарын 5-нд Перпиньоны эрүүгийн цагдаагийн газрын нэг мөрдөгч албан тэмдэглэл үйлджээ. За түүнд нэгэн мэдээлэгч өөрийгөө Перугийн эмч гэж танилцуулаад Перпиньоны эмнэлэгт ажилладаг Паломино Барриос гэхээр цогцос олдсон газрын ойролцоо амьдардаг бөгөөд сүүлийн үед тунс сэжигтэй авирлаж байгаа тухай мэдээлсэн байв. За Паломино Барриосын байр Мокториагийн цогцос олдсон газраас ердөө 200 метрийн зайд байсан нь мөрдөгчдийн анхаарлыг шууд татсан. Түүний талаар шалгах тусам олон эргэлзээ төрсөн байна. Тэр өмнө нь эмнэлгийн тоног төхөөрөмж хулгайлсан хэрэгээр ял эдэлж байсан бөгөөд өөрийгөө эмч гэж ярьдагч үнэхээр эмч мөн болохыг батлах бодит баримт бараг байгаагүй. Перпиньоны эмнэлэгт зөвхөн түр хугацааны гэрээгээр ажиллаж байсан бөгөөд түүний мэргэжлийг нотлох цорын ганц зүйл нь Перуд авсан гэх дипломын хуулбар байжээ. 1980 онд Францад ирснээс хойш Францын өмнөд хэсгийн хэд хэдэн эмнэлэгт ажилласан ч хаач удаа тогтож чадалгүй удалгүй халагддаг байсан нь тогтогджээ. Хөршүүд нь ч түүнийг бусдтай бараг харилцдаггүй ганцаардмал хачин ааштай хүн гэж тодорхойлсон байна. Энэ бүхнийг үндэслэн мөрдөгчид 1998 оны 1-р сарын 22-нд Мокториа амиа алдснаас яг 1 сарын дараа Паломино Барриосыг баривжилж гэрт нь нэгжлэг хийсэн. Гэвч тэдний өмнө төсөөлснөөс ч
эмх замбраагүй дүр зураг дэлгэгдсэн байна. Байшин бүхэлдээ бохор эд зүйлс нь хөглөрч хаа сайгүй хог новш уурсан байсан ч Мокториатай холбоотой байж болох өчүүхэн ч уулмөр илрээгүй. Паломино Барриос байцаалтын үеэр Мокториаг огт танихгүй, хизээч уулзаж байгаагүй гэж эрс өгөөсгсөн ч мөрдөгчид түүнийг худал ярьж байгааг ойлгож байв. За учир нь тэр өнгөрсөн амьдрал ажил мэргэжлийнхээ талаар зөрүүтэй мэдүүлэг өгөө зогсохгүй. Хэрэг гарсан амралтын өдрүүдэд хаана байснаа ч үнэнээр хэлээгүй байлаа. Тэрээр 1997 оны 12 дугаар сарын 20, 21-нд Испаний Матаро хотод очиж машиндаа хонсон гэж мэдүүлсэн ч хөршүүд нь ням гаргийн өглөө түүнийг эртээ ирэхийг харсан бөгөөд бүр фургоноо угааж байсныг нь ч хэлсэн байна. Мөрдөгчид фургонд нь нарийн үзлэг хийсэн ч хэрэгтэй холбох ямар ч уул мөр илрүүлж чадаагүй. Зингээд мөрдөн шалгалт дахин мухардалд орсон байна. Зарим мөрдөгч Паломино Барриосыг хайж байсан алуурчин мөн гэдэгт итгэсээр байсан бол нөгөө хэсэг нь эргэлзэж эхэлсэн. За учир нь түүнийг буруутгах нэг ч бодит нотлох баримт байгаагүй. Гэсэн ч тухайн үед тэр мөрдөгчдийн нүдэнд бараг төгс сэжигтэн мэт харагдаж байсан байна. За өөрийгөө эмч гэж танилцуулдаг, өмнө нь ял эдэлж байсан, цогцос олцсон газрын ойролцоо амьдардаг, хэрэг гарсан өдрийнхөө талаар худал мэдүүлэг өгсөн, дээр нь цогцсыг тээвэрлэхэд ашиглаж болох фургонтой учраас түүнийг яллагдагчаар татаж хэргийг тангарагтны шүүхэд шилжүүлэх хүртэл арга хэмжээ авсан байна. Гэвч мөрдөн шалгалт үргэлжлэх тусам хамгийн төгс харагдаж байсан энэ сэжигтэн үнэндээ жинхэнэ алуурчин биш болох нь аажмаар тодорхой болж эхэлжээ. Мокториа Шаиб амиа алдснаас 3 сарын дараа буюу 1998 оны 3 дугаар сарын 9-ний орой Перпиньон хотод дахин нэгэн аимшигт халдлага гарсан байна. За энэ удаа хэрэг төмөр замын буудлаас 1 км хүрэхгүй зайтай Белфорт гудамжинд болсон байна. Хохирогчин дөнгөж 19 настай Сабрина байв. Тэр орой ойролцоох байранд амьдардаг нэгэн эмэгтэй гэртээ оройн хоолой хийж байтал зүрх шимшрэм ойрлох чимээ сонсоод гадагш гарсан байна. Ойрлох чимээ гарсан эсрэг талын байрны орцонд очиход нэгэн залуу бүсгүй цусандаа хутгалдан эвтэж дэрэгдэн өвдгөлсөн нэгэн эр түүний дээрээс тонгоочсон сууж байсан. Эмэгтэйг харсан даруйдаа өнөөхөр босож зүгтсэн бөгөөд тэр үед гэрч түүний гарт хутга байгааг анзаарсан байна. Ингээд тэр сая болсон зүйл жирийн маргаан биш хүний аминд хүрэх гэсэн халдлага байсныг ойлгосон. Орцны шал бүхэлдээ цусаар будагдсан байсан бөгөөд гэрч хит зочирцсноосоо болж халдагчийн царайг тогтоож чадаагүй. Зааж болоход Сабрина амьд үлдсэн ч биеийн шархнаас илүүтэй сэтгэл зүйн асар хүнд цогцолтонд орсон байсан. Эмнэлэгт хүргэгдсэний дараа тэр тухайн орой болсон явдлыг мөрдөгчдөд дэлгэрэнгүй ярьж өгсөн. Түүний хэлснээр байрныхаа үүдэнд найз залуугаа хүлээж байхад нь нэгэн эр түүн рүү ойртон ирдэг. Тэр согтуу мэт гуйвч арх өнөртүүлэн өнөөдөр би төрсөн өдрөө найзуудтайгаа тэмдэглээд ирж байна. Би сан шаагалд ажилладаг хэмээн яриа өдөж эхэлсэн байна. Удалгийн өнөөхөр бүдэрч унахад Сабрина түүнд туслахаар очдог. За эрэхтэй түүнд би энэ байранд амьдардаг гэж хэлээд орц руу алгасан тул Сабрина түүнийг хаалга хүртэл төхөөлж өгсөн байна. Орцны үүдэнд очиод эрэхтэй халаасаа ухахад Сабрина түлхүүрээ гаргаж байгаа юм байна гэж бодсон. Гэвч дараагийн агшинд тэр халааснасаа хутга гарган түүн рүү дайрсан байна. За эхний хутганы дүрэлт нь хөхнийхэн доогуур, дараагийнх нь хөвлийн доод хэсэгт туссан. Үүний дараа халдагч хутганы эрийг хөөснөөс нь чэжний яс хүртэл татаж би чамайг ална хэмээн ямар сэтгэл хөдлөлгүй хэлсэн байдаг. Сабрина хожим хамгийн тод санаж үлдсэн зүйл нь түүний царай биш харин яг мөс шиг хүйтэн харц байсан гэж ярьжээ. Гэсэн ч тэр халдагчийн талаар чухал шинжүүдийг санаж үлдсэн байв. Түүний хэлснээр халдагч тийм ч өндөр биш, борд үүстэй, ойролцоогоор 40 орчим настай, цэнхэр нүдтэй байсан бөгөөд хамгийн содон нь бараг бүх шүүд нь муудаж харлан цоорсон байсан. Сабринагийн хэргийг Перпиньон хотын нийтийн аюулгүй байдлын цагдаа шалгаж эхэлсэн бол Мокториагийн хэргийг эрүүгийн цагдаагийн алд мөрдөн шалгах шүүгчийн удирдлагадор шалгаж байв. Ингэснээр хоорондоо холбоотой байж болох хоёр хэрэг хоёр өөр байгууллагад хуваагдсан бөгөөд прокурор Сабринагийн хэрэгт мөрдөн шалгах ажиллагаа нийгээгүй учраас Мокториагийн хэргийг хариуцаж байсан мөрдөгчид энэ халдлагын талаар бараг мэдээлэл авч чадаагүй. Хожим мөрдөгчид үүнийг бүх мөрдөн шалгах ажиллагааны хамгийн том алдаануудын нэг гэж дурссан байдаг. За учир нь 1999 оны ихэр Сабринагийн хэргийг гэмт этгээд тогтоогдоогүй гэсэн үндслэлээр хааж архивд шилжүүлсэн байна. За харин тэр үед Перпиньонд
жинхэнэ алуурчин дахин цохилт өгөхөөр бэлтгэж байсныг энд мэдээгүй байсан. Сабрина хутгалууснаас хойш дахиад 3 сарын дараа Перпиньон хотод дахин нэг аймшигт хэрэг гарсан. 1998 оны 6 дугаар сарын 26-ны өглөө хотын өмнөд захад хурдны замын ойролцоох хууль бусаар хог хаядаг газарт төмрийн хаягдал түүдэг нэгэн ир хивс болон картонын цаасан доор нуусан эмэгтэй хүний цогцос олсон. Цогцос аимшигтайгаар зэрэмдэглэгдсэн байсан. Толгойг нь тастаж, хоёр буугыг нь тайрсан байсан ч мөрдөгчдийн анхаарлыг хамгийн түрүүнд татсан зүйл нь зэрэмдэглэлийн шинж байв. Учир нь энэ удаагийн шарх гэмтэл Мохтарья Шаибийн цогцсноос олдсон гэмтэлтэй тун төстэй хэрн нэг чухал ялгаатай байжээ. Мохтарьягийн биед хийсэн зүсэлтүүд бараг мис заслын ажиллагаа шиг нарийн тодорхой дараалалтай байсан бол энэ удаад бүх зүйл илүү бүдүүлэг, эмх замбраагүй харагдаж байсан байна. Цогцыг нүцгэн чигээр нь эхийн хөвлөдөх ураг шиг ихвэрсэн байдалтай орхисон байсан. Мөн ойролцоох ботнаас нэг бүс олдсон. Цээж, ташаа, гуй орчимд олон тооны хутганы шарх байсан төдийгүй цогцсноос 2 метрийн зайд хөвтөх картонын хайрцагын доороос ялзарч эхэлсэн махны хэсгүүд илэрсэн байна. Шинжээчд үүнийг хохирогчийн дотор эргэтэн байх магадлалтай гэж үзсэн. Харин хамгийн чухал 2 зүйл огт олдоогүй. Толгой 2 гарна. Шүүх эмнэлгийн анхны дүгнэлтээр цогцос дор хаяж 7 хоногийн турш тэр газарт байсан байна. 6 сарын өмнө Мохтарья Шаиб яг энэ хотод онц хэрцгийгээр алагдаж аимшигтайгаар зэрэмдэглэгдсэн. Харин одоо дахин нэг залуу бүсгүй ижил төстэй байдлаар хөнөөгдсөн байв. Ийм давхцлыг санамсаргүй тохиолдол гэж үзэх аргагүй байсан бөгөөд мөрдөгчид Перпиньонд цуврал алуурчин идэвхтэй үйлдэл хийж байж магадгүй гэсэн айдсаа анх удаа боддоор хүлээн зөвшөөрсөн байна. Цогцыг тэр даруй таних боломжгүй байсан ч мөрдөгчдийн толгойд аль хэдийн нэг нэр эргэлдэж байв. Тэр бол Мари Элен Гонзалес. Хар үстэй 22 настай энэ бүсгүй ердөө 10 хоногийн өмнө Перпиньоны төмөр замын буудлын орчимд ор сургаггүй алга болсон бөгөөд нөхцөл байдал нь Мохтарьягийн алга болсонтой тун төстэй байв. Цагдаа нар Мари Эленийн гэр бүлтэй холбогдож хогийн цэгээс эмэгтэй хүний цогцос олдсон тухай мэдэгдэхэд ээж нь эхэндээ айсан ч өөрийгөө тайвшруулахыг оролдсон. Учир нь цогцны дэргэд охиныг таних хувцас, цүнх, хувийн эд зүйл огт байгаагүй. Гэвч энэ найдвар удаан үргэлжлээгүй. Удалгүй генетикийн шинжилгээний хариу гарч цогцос үнэхээр Мари Элен Гонзалес мөн болохыг эцэслэн тогтоожээ. Ээж нь хожим тэр мөчийг дурсан ярихдаа охин нь дөнгөөж амьдралаа эхлүүлж байсан, сурч, ажиллаж, ирээдүгөө бүтээх гэж явсан хүүхэд байсан учраас харсан зүйлдээ хүртэл итгэж чадаагүй гэж ярьсан байдаг. Мари Элен тухайн үед Перпиньоноос 25 км-ийн зайд орших далайн эргийн тосгонд орой болтол ажилладаг байжээ. Алга болох өдрөө тэр ээжтэй оройн 9 цагийн галт тэргээр очино. Өөрөө харчихнаа санаа зовох хэрэггүй гэж хэлсэн тул ажилтай байсан ээж нь тосож очоогүй байна. Энэ нь гайхах зүйл биш байсан. Учир нь Мари Элен өмнө нь энэ замаар олон удаа ганцаараа явж байсан. Гэвч тэр орой түүнийг гэртээ харж явааг хэн ч хараагүй. Мөрдөн шалгалтаар тогтоогдсноор тэр галт тэрнээс буугаад Кухтлийн гудамж дараа нь Рибе гудамжаар алхаж кафе Фиге гэх уулзуурт хүрдэг байжээ. Тэр газар замын унаанд дайгддаг хүмүүс байнга цуглардаг байсан бөгөөд Мари Элен эцэг эхийнхээ гэрэл рүү явахын тулд тэндээс машинд дайгдах зуршилтай байсан байна. Энэ мэдээлэл мөрдөгчдөд хангалттай байсан. Мохтарья Шаиб, Мари Элен Гонзалес хоёулаа Перпиньоны төмөр замын буудлын орчимд алга болсон. Хоёулаа залуу хар үстэй бүсгүйчүүд байсан. Мөн хоёулангийнх нь цогцос хэсэг хугацааны дараа аимшигтайгаар зэрэмлэгдсэн байдалтай олдсон. Эдгээр ижил төстэй байдлыг харгалзан үзээд Перпиньоны эрүүгийн цагдаагийн алба 2 хэрийг нэг хүн үйлдсэн гэдэгт бараг эргэлзэхгүй болсон. Хэрэв 2 аллахыг үнэхээр нэг хүн үйлдсэн бол тухайн үед гол сэжигтэн байсан Паломино Барриос алуурчин байх боломжгүй байв. Учир нь Мари Элен алга болж амь өргөдөх үед тэр аль хэдийн шоронд хоригдож байсан бөгөөд энэ хэрэгт түүнийг холбох ямар ч боломжгүй Нэцэх аргагүй баттай алибитэй болсон байна. Ингээд 8 сар хоригдсон Паломино Барриос судлагдсан. Энэ үйл явдал мөрдөн шалах ажиллагаанд хатуу сургамж үлдээсэн. Учир нь түүнийг буруугүй гэж үзэх хандлага аажмаар хүчтэй болж байсан бөгөөд хэрэв Мари Элен Гонзалесийн хэрэг гараагүй бол буруугүй хүн онц хүнд хэрэгт яллагдахч байсан байж мэдэх нөхцөл бүрдээд байв.
Мари-Элен Гонсалесийн амь насыг хөнөөсөн хэрэг гарсны дараа Перпиньоны прокурорын газар нэр нь тодорхойгүй этгээдэд холбогдуулан санаатын аллахын хэргийг шинээр үүсгэж мөрдөн шалах ажиллагааг өргөжүүлэх шийдвэр гаргажээ. Энэ үеэс мөрдөгчид өмнө нь хаагдсан эсвэл ахицгүй болсон хуучин хавцас цэргүүдийг дахин сөхөж эхэлсэн бөгөөд удалгүй тэдний анхаарлыг 3 жилийн өмнө гарсан нэгэн тайлагдаагүй сураггүй алга болсон хэрэг татсан байна. 1995 оны 9-р сарын 24-нд Перпиньоны төмөр замын буудлын орчимд дөнгөж 17 настай Татьяна гэх охин ор мөргүй алга болсон. Тэр амралтын өдрөө Түлүүс хотод найзуудтайгаа өнгөрүүлээд тэр орой галт тэргээр Перпиньон руу буцаж ирсэн байлаа. Тэр нь төмөр замын буудлаас 15 орчим километрийн зайд орших жижигхэн тосгонд байсан бөгөөд тэр эцэг эхтэй оройн хоолны өмнө гэртээ очно гэж амласан байжээ. Тэр амлалтаа биелүүлэхээр буудлын дээр буусан нь хэд хэдэн гэрчийн мэдүүлгээр батлагдсан. Гэрчүүдийн ярьснаар Татьяна буудлын ойролцоох нийтийн утасны бүхээгээс хэн нэгэн рүү залгсан бөгөөд байдал нь яг л хэн нэгнийг хүлээж байгаа хүн шиг харагдаж байжээ. Утасны яриагаа дуусгасныхаа дараа тэр Рибе гудамжны зүг алхсан байна. Тэгээд тэр мөчөөс хойш Татьянаг дахин хинч хараагүй. Тэр хаашаа явсан, хинтээ уулзсан, юу болсон талаар мөрдөн шалгалтад ганц ч баттай уулмөр үлдээгүй бөгөөд Татьяна яг л нэгэн агшинд ор мөргүй алга болсон мэт байлаа. Эхний өдрүүдэд мөрдөгчид хамгийн энгийн тайлбаруудыг авч үзжээ. Магадгүй өсвөр насны охин гэрээсээ дайдсан байж болох юм гэж үзсэн ч цаг хугацаа өнгөрөх тусам энэ хувилбар бүрэн нийцаагдсан байна. Татьяна гэр бүлийнхэнтэйгээ огт холбоо бариагүй, банкны данснасаа мөнгө аваагүй, найз нөхдөдөө уулзаагүй бөгөөд түүнийг амьд байгаа гэх ямар ч уул мөр хаанаас ч илрээгүй. Мөрдөн шалгалт мухардалд ормогц янз бүрийн таамаг, цуурхал ар араасаа гарч эхэлсэн. Тэдгээрийн нэг нь Татьянаг охид эмэгтэйчүүдийг хууль бусаар биеийг нь үнэлүүлдэг гэмт бүлэглэлийнхэн авч явсан байж магадгүй гэсэн хувилбар байв. За энэ яриаг сонссон аав нь охиноо амьд байгаа гэсэн өчүүхэнч болов найдвар өвөрлөн ие үнэлэлтийн газруудаар явж хайсан ч хаанаас ч охиноо олоогүй. Удалгүй Татьянаг цыгаануудын хуаранд харсан гих өөр нэг цуурхал дарахж энэ мэдээг сонссон эцгийнх нь шүн дөлөөр хүртэл хуарангийн ойролцоо очиж хүмүүсийн орж гарч байгааг нууцаар ажиглан охиноо олж харах өчүүхэн найдвараа алдалгүй хүлээсээр байсан ч өдөр бүрийн тэр хүлээлт эцэстээ үр дүнгүй болж хувирсан. За гэвч бүх оролдлого талаар болж 1 жил хагасын дараа мөрдөн шалах ажиллагаа ямар ч ахицгүй болсон тул Татьянагийн хэргийг хаахаас өөр аргагүй болсон байна. Харин 1998 оны 100 Мари-Элен Гонсалесийн аимшиг татлалга гарсны дараа прокурорын газар Татьянагийн хавцаст хэргийг дахин нээж мөрдөгчид 3 жилийн өмнөх энэ сураггүй алга болсон явдлыг цоор шин өнцгөөс шалгаж эхэлсэн байна. Ингээд Татьяна Андужар, Моктар Яшаев, Мари-Элен Гонсалес гэсэн 3 залуу бүсгийн хэрэг хэвлэл мэдээллийн анхаарлыг хүчтэй татаж сэтгүүлчид тэднийг Перпиньоны төмөр замын буудлын сураггүй болгосод хэмээн нэрлэн нийтлэлүүд бичиж эхэлжээ. 1998 оны эцэс гэхэд Перпиньон хот даяар манай хотод цуврал алуурчин байна гэсэн аимшигтай яриа газар авч эцэг эхчүүд бага насны хүүхдүүдээ байтугай 17, 18-тай өсвөр насныхныг ч оройн цагаар ганцаараа гаргахаа болсон бол залуусч урдын адил чөлөөтэй зорчиж чадахгүй болсон байна. Хүмүүсийн сэтгэл зүй эрс өөрчлөгдөж айдас Перпиньоноос даван Пирений Ориентал муж даяар тархжээ. Мөрдөн шалах ажиллагаа улам өргөжөж 100 гаруй мөрдөгчид энэ хэрэг дээр төвлөрөн ажиллаж төмөр замын буудлын орчмын гудамж талбай, хоосон газар, орцгонгол бүрийг өдөөөр 7 хоног сараар дахин самнан шалгасан байна. Иргэдээс ирсэн өчүүхэнтүүдийн мэдээлэл бүрийг нягталж, сэжиг төрүүлсэн хүн нэг бүрийг байцааж, тэр бүхэл тухайн үед сэтгцийн эмнэлгээс гарсан хүмүүсийн жагсаалтыг хүртэл шалган өмнө нь бэлгийн хүчирхийллийн хэрэгт холбогдож байсан этгээдүүдийг ч бүгдийг нь дахин нэгтэлжээ. Францын өмнөд бүс нутагт өмнө нь бараг хизээч ийм өргөн хүрээтэй эрен сурвалжлах ажиллагаа зохион байгуулагдаж байгаагүй бөгөөд Перпиньоны эрүүгийн цагдаагийн газар өдөр шөнөгүй ажилласан мөрдөгчдөөр дүүрч яг л Юмсэн шоргоолцны үр шиг болж хувирсан байлаа. Мөрдөгчид 2000 орчим хүнээс мэдүүлэг авч 50 гаруй хүнийг албан ёсоор саатуулан байцаасан ч жинхэнэ алуурчныг тогтоож чадсангүй. Мөрдөн шалах ажиллагаа зөвхөн Перпиньоноор хязгаарлагдсангүй. Францын өөр хотууд цаашлаад Европын аль нэг улсад ижил төстэй хэрэг гарсан тухай мэдээлэл ирэх бүрд мөрдөгчид тэр даруй очиж шалгадаг болсон байна. Нэг удаа Бельгийн цагдаа Перпиньоны мөрдөгчидтэй холбогдсон нэгэн гэрч Татьянатай маш адилхан бүсгүйг ачааны машинд сууж явахыг харсан гэж мэдүүлсэнийг дамжуулжээ.
Энэ мэдээг авсан даруйда Францын мөрдөгчид Бельги рүү явж гэрчүүдийг дахин байцаан мэдээллийг бүх талаас нь шалгасан ч эцэст нь энэ нь бас л талаар болсон. Гэрчийн харсан хүн Татьяна биш, түүнтэй ердөө төрхөөрөө төстэй өөр нэгэн бүсгүй байснаа тогтоогдож мөрдөн шалгах ажиллагаа дахин мухардалд оржээ. 1998 оны 12 дугаар сарын 30-нд Перпиньяноос холгүй орших Лө Булүү тосгоны ойролцоох ойн замын хажуугаас гал сүнөөгчид гавлын яс хид хідэн ясны хилтерхий мөн нэгэн бүгж олсон бөгөөд шинжилгээний дараа эдгээр нь 6 сарын өмнө сураггүй болсон Мари Элен Гонзалесийн цогцсны үлдэгдэл болох нь тогтоогдсон байна. За харамсалтай нь энэ олдвороос алуурчныг тогтоох шинэ уул мөр, шинэ нотлох баримт нэг ч илрээгүй. За гэвч энэ үеэс хэрэг зөвхөн Францын төдийгүй олон улсын хэвлэл мэдээллийн анхаарлыг татаж эхэлсэн бөгөөд Перпиньонд дараалан гарсан эдгээр аимшигт аллагын талаар нийтлэлүүд гарч янз бүрийн онол таамаг дэвшүүлэх болсон байна. Тэдгээрийн дундаас хамгийн их яригдсан нь алдарт зураач Салвадор Далитэй холбоотой таамаг байлаа. За Дали Перпиньоны төмөр замын буудлыг дэлхийн төв хэмээн нэрлэж энэ тухай алдарт бүтээл хүртэл туурж байсан бөгөөд түүний зарим зурагт толгойгүй зэрэмдэглэгдсэн эмэгтэйчүүд дүрслэгдсэн байдаг. Үүнээс үүдэн зарим сэтгүүлч Перпиньоны алуурчин Далигийн бүтээлүүдээс санаа авсан байж магадгүй гэсэн таамаг хүртэл дэвшүүлж байжээ. 2001 оны 2 дугаар сарын 9-ний орой Перпиньоны төмөр замын буудлын орчимд 23 настай Фатима ор сураггүй алга болсон байна. Тэр өмнөх хохирогчдын нэгэн адил хар үстэй залуу эмэгтэй байсан ч энэ удаад мөрдөн шалгах ажиллагаанд анх удаа бодит ахиц гарч нэгэн гэрчийн мэдүүлэг мөрдөгчдийг 34 настай Марк Делпеш гэх эрлүү хөтөлжээ. За Марк Делпеш бар ажилуулдаг, гэр бүлтэй, хүүхэдтэй, өмнө нь ямар ч ял шийтгэл авч байгаагүй нэгэн байв. Баривчлагдсныхаа дараа тэр Фатимаг өөрийнх нь сэтгэлийг хүлээж аваагүй учраас боомлж хөнөөсөн гэж мэдүүлээд цогцыг Испанийн хил рүү явах замдаа далайд хайсан хэмээн ярьсан байна. Мөрдөгчид түүний заасан газарт шумбагчдыг илгээж хайгуул хийсэн ч юу ч олоогүй бөгөөд удалгүй Марк Делпеш худал мэдүүлэг өгсөн нь тодорхой болсон. Нэг сарын дараа Фатимагийн цогцос түүний гэрээс ердөө 500 метрийн зайд орших цөөрмийн эргээс хагас болсон байдалтай олдсон байна. Энэ мэдээг сонссон Фатимагийн аав ийм хүн өмнө нь ч хүн алж байсан нь гарцаагүй гэж хэлсэн байдаг бөгөөд мөрдөгчд ч мөн адил бодолтой байжээ. Учир нь Марк Делпешийн гэрээс Перпиньоны буудлын орчимд сураггүй болсон бүсгүйчүүдийн тухай бараг бүх сонины хаачилбар гарч ирсэн. Харин тэр өөрийгөө гэмт хэргийн зохиол бичиж байсан гэж тайлбарладаг. Түүний компьютерийг шалгахад үнэхээр богино хэмжээний зохиолын их олдсон бөгөөд хамгийн сонирхолтой нь тэр зохиол Татьяна гэсэн гарчигтай байдаг. За энэ нэрийг хараад мөрдөгчд өөрийн эрхөө зочирдсон байна. Зохиолын гол дүрийг Жак гэдэг бөгөөд тэр Кухталийн гудамжаар явж байхдаа Фиге кафений өмнө замын унаанд дайгдах гэж зогсож байсан хар үстэй 16-17 орчим насны биеийн өсөлт сайтай охиныг анзаардаг тухай бичсэн байна. За төгсгөлд нь тэр яг Жакийн дуртай төрлийн охин байлаа гэсэн өгүүлбэр гардаг. Тэгэхээр Фатима замын унаанд дайгдах Фиге кафе хар үстэй өсвөр насны охин гэх мэт олон зүйл бодит хэрэгтэй хэтэрхий давхцаж байсан учраас мөрдөгчд Марк Делпешийг маш нухацтай шалгасан ч түүнийг буудлын алуурчин мөн гэдгийг нотлох нэгж бодит баримт олж чадаагүй. Гэсэн ч тэр Фатимагийн адалхад буруудад тооцогдож 2004 онд 30 жилийн хорих ял сонссон бөгөөд үүнээс 20 жилийг хугацаанаас өмнө суллагдах хүсэлт гаргах эрхгүйгээр эдлэхэр болсон байна. 2006 онд мөрдөгчд Моктар Яшаиб болон Мари Элен Гонзалесийн эрэгтэй холбоотой бүх нотлох баримтыг дахин ДНХ-ийн шинжилгээнд хамруулсан боловч ямар ч шинэ үр дүн гараагүй. Ингээд дахиад 6 жил өнгөрсөний дараа буюу 2013 оны 10 дугаар сард шинэ мөрдөн шалгах шүүж хуучин нотлох баримтуудыг орчин үеийн технологиор дахин шинжлэх шийдвэр гаргаж энэ удаад 15 жилийн өмнө утнаас олдсон Моктарягийн гутлыг дахин шалгуулсан байна. За шинжилгээний явцад тэр гутлан дээрээс эрэгтэй хүний хэсэгчилсэн ДНХ илэрсэн нь 15 жилийн дараа мөрдөгчдийн гарт орж ирсэн анхны бодит нотлох баримт байсан. За уг ДНХ бүрэн бус байсан тул Францын үндэсний мэдээллийг сандах 2 сая гаруй бүртгэлтэй шууд автоматар тулгах боломжгүй байсан ч өмнө нь шалгагдсан сэжигтэн бүрийн ДНХ-тэй нэг нэгээр нь харьцуулан шалгах боломжтой байсан. За ингээд мөрдөгчд эхлээд Паломино Барриосын ДНХ-тэй тулгаж үзэхэд
таараагүй бөгөөд дараа нь өмнө нь хэрэгт холбогдуулан шалгагдаж байсан бүх с ижигтнийг дахин нэг бүрчлэн нэгтэлж ижил төстэй аллах хүчирхийллийн хэрэгт холбогдож байсан хүмүүсийг хүртэл бүгдийг нь шалгасан ч үр дүн үргэлж сөрөг гарч байв. За энэ шинжилгээ олон жилийн турш гол с ижигтнэр нэрлэгдэж байсан хүмүүсийг мөрдөн шалгах ажиллагаанаас нэг мөр хасах боломж олгосон ч хохирогчдын ар гэрийнхний зовлон огт багасгаагүй. 2014 он гэхэд Мокториагийн хэрэг гарснаас хойш аль хэдийн 17 жил өнгөрсөн байсан. За энэ үед хэргийг 2 шинэ мөрдөн шалгах шүүгч хүлээн авч олон жилийн турш цугларсан бүх материалыг эхнээс нь дахин судалж эхэлсэн ч тэдэнд бараг ямар ч найдвар үлдээгүй байдаг. Нэг шүүгч хожим нь хэрэгт байсан мэдүүлэг, тэмдэглэл, баримт бүрийг дахин уншиж тухайн үед анзааралгүй өнгөрсөн өчүүхэн ч гэсэн зүйл байгаа болов уу гэж хайсан ч эцэст нь хийх боломжтой бүхнийг аль хэдийн хийж гисэн байсныг ойлгосон гэж дурссан байдаг. 2014 оны 10 дугаар сарын 10-нд мөрдөн шалгалт эхэлснээс 17 жилийн дараа томоохон ахиц гарсан байна. За Мокториа Шайбийн гутлаас олдсон хэсэгчилсэн ДНХ-г шинэ програм ашиглан Францын үндэсний генетикийн мэдээллийн сандах бүрэн ДНХ-гийн бүртгэлүүдтэй харьцуулсны үр дүнд тэрхүү улмар Жак Гонсоных болох нь тогтоогддог. Жак Гонсоны ДНХ өмнөх ял шийтгэлийнх нь улмаас Францын үндэсний генетикийн мэдээллийн санд бүртгэлтэй байсан тул ийхүү илэрсэн байна. За Жак Гонсон гэдэг нэрийг сонсоод Перпиньоны эрүүгийн цантайгийн газрын мөрдөгчид бол гайхаагүй. Учир нь Мари Элен Гонзалес алагдсанаас хэдхэн сарын дараа түүнийг өөр хэрэгт холбогдуулан баривчилж энэ хэрэгтэй холбоотойгоор аль хэдийн байцааж байсан байна. Тэгэхээр 1998 оны 9-р сард нэгэн залуу эмэгтэй шөнө дунд машинаараа гэр рүүгээ харж явахдаа араас нь нэг машин удаан хугацаанд дагаж байгааг бол анзаарсан байна. За эхэндээ үүнийг тохиолдлын зүйл юм болов уу гэж бодож исэн байгаа. За удалгүй нөгөө машин гүйцэж дөрүүлэн замыг нь хааж зогсоод жолооч нь машинаасаа буун гартаа хутга барьсаар түүн рүү ойртон ирсэн. За азар бүсгүй хаалгаа төгдсөн байсан бөгөөд тэр даруй аав руугаа уцтаж удалгүй аав нь ирснээр халдагч зүгтсэн ч аав нь машиных нь улсын дугаарыг тогтоон авч чадсан байдаг. За ингээд маргааш нь цагдаа нар Жак Гонсоныг баривчилж Перпиньоны эрүүгийн цагдаагийн алб түүнийг Мари Элен Гонзалесийн хэргийн талаар давхар байцаасан боловч тэр бүхнийг эрс үгүйсгэн Мари Элен Гонзалесийг огт танихгүй түүний нас барсныг эхнэр болон эхнэрийнхээ найзаас л сонссон гэж мэдүүлсэн байна. За тухайн үед мөрдөгчдөд түүнийг энэ хэрэгтэй холбох ямар ч бодит нотлох баримт байгаагүй тул байцаалт үүгээр өндөрлсөн юм байна. За харин 17 жилийн дараа мөрдөгчд тэр үеийн байцаалтын мэдүүлгийг дахин уншихдаа нэг чухал баримтыг анзаарсан. Жак Гонсон 1997 оны 9-р сард өөрөөр хэлбэл Мокториа Шайб алагдсанаас хэдхэн 7 хоногийн өмнө Перпиньонд ирж төмөр замын буудлаас ердөө 100 метрийн зайтай нэгэн жижигхэн зочид буудалд амьдарч байж. За тэр буудал Кухтэлийн гудамжны яг хажууд хохирогчдын хамгийн сүүлд явсан байж болзошгүй маршрутын дагуу байрлаж байсан нь мөрдөгчдийн хувьд онцгой анхаарал татсан баримт болсон байна. За ийхүү шинжлэх ухааны хөгжил олон жилийн турш харанхуй байсан мөрдөн шалгах ажиллагаанд анхны бодит гэрлийг дуусгаж удалгүй Францын хэвлэлүүд Перпиньонд нэгэн эрэгтэй ДНХ-ийн уул мөрөөр баривчлагдаж түүнийг хэд хэдэн хэрэгт холбоотой эсхийг шалгаж байгаа талаар мэдээлж эхэлсэн. За 2014 оны 10 дугаар сарын 14-нд Жак Гонсон ямар ч эсэргүүцэл үзүүлэлгүйгээр баривчлагдсан бөгөөд тухайн үед түүнийг зөвхөн Мокториа Шайбийн аллагын хэрэгт холбогдуулан цагдан хорсон байна. За учир нь мөрдөгчдийн гарт түүнийг бодитоор холбож чадах цорын ганц нотлох баримт нь Мокториагийн утлаас илэрсэн ДНХ байсан. Гэхдээ мөрдөгчд байцаалтыг шууд тэр нотлох баримтаар эхлүүлээгүй. Харин түүнийг болгоомжтой ажиглаж, итгэлийг нь олж, өөрөөр нь яриулах тактик сонгосон байна. Тэр үед Жак Гонсон ажилгүй, шоронгоос гараад удаагүй, нийтийн байрны жижигхэн өрөөнд нийгмийн халамжийн мөнгөөр ганцаараа амьдарч байж. За анх харахад Жак Гонсон бусдаас онцгойрох зүйлгүй энгийн нэгэн ирмэд харагдаж байсан гэж мөрдөгчд дурсдаг. Олон цуврал алуурчны нэгэн адил түүний гадаад төрхөөс ямар ч онцгой шинж анзаарагдаагүй ч хэдхэн минут ярилцахад нэг зүйл тодорхой болсон байна. Гаднааснаа бүдүүлэг боловсралгүй мэт сэтгэл төрүүлдэгч өөрт нь таатай сэдвээр ярихад тэр асуулт бүрийг ойлгож логиктэй маш тодорхой хариулж байв. Өөрөөр хэлбэл мөрдөгчдийн өмнө оюуны хувьд сул дорой хүн биш
харин өөрийгөө нууж чаддаг нэгэн сууж байлаа. Байцаалтын үеэр Жакийн хамгийн их ярих дуртай зүйл нь өөрийнх нь хүүхэд нас байв. Тэр Пикардийн мужид өссөн тухайгаа ярихдаа аав нь модчин, ээж нь энгийн гэрийн эзэгтэй байсан бөгөөд хүүхэд насаа ердийн тайван амьдралтай байсан мэт дүрсэлж багадаа сахилга гүтгэхээр ээжтэй хаяа зодуулдаг байсан хэмээн ярьсан байна. За гэвч мөрдөн байцаалтын явцад цугларсан баримтууд энэ дүр зурагтай огт нийцээгүй. Үүнийг хэрэгтэй Жак агуунсун туйлын ядуу айлд өссөн бөгөөд эцэг эх нь бичиг үсэггүй хүмүүс байжээ. За бага ангийнх нь багш хожим мэдүүлэхдээ нэг өдөр Жак аавынхаа хуучин өмдийг тайрч хийсэн шорт өмсөд сургуультай ирэхэд ангийн бүх хүүхэд түүнийг шоолж инээж байсан тухай ярьсан байна. За өөр нэг удаа бусад хүүхэд бүгд өдрийн хоолндоо 100 авчирсан байхад Жак ганцаараа лаазтай хоол барьж ирсэн нь багшийн тойнд тод үлдсэн байна. За Жак 13 хүүхэдтэй айлын нэг байсан боловч ах эгч дүү нарынх нь ихэнхийг асрамжийн газарт шилжүүлсэн байхад зөвхөн тэр л эцэг эхтэйгээ үлдсэн байна. Тэд модон жижиг амбарт амьдардаг байсан бөгөөд 18 нас хүртлээр эцэг эхтэйгээ нэг өрөөнд унтдаг байжээ. За насанд хүрснийхаа дараа тэр хэд хэдэн эмэгтэйтэй хамтран амьдарч 4 хүүхдийн эцэг болсон бөгөөд сүүлчийн эхнэртэйгээ танилцах үедээ тэр 44 настай харин бүсгүй дөнгөж 16-тай байсан байна. Гэвч мөрдөгчдийн анхаарлыг хамгийн их татсан зүйл нь түүний өнгөрсөн амьдрал бус харин ял шийтгэлийн түүх байлаа. 1992 онд Жак агуунсун Сом мужид нэгэн залуу эмэгтэйг хүчирхийлсэн хэрэгээр 5 жилийн хорих ял авч 1997 оны 9-р сард суллагдсан даруйдаа Перпиньонд ирсэн боловч ирэх чөлөө нь удаан үргэлжлээгүй. Учир нь ердөө 1 жилийн дараа дээр дурдсанчлан хутга барин нэгэн эмэгтэйг машин дотор нь дайрсан хэрэгээр дахин баривчлагдаж 9 сарын хорих ял сонссон байна. За 1999 оны 6 дугаар сард суллагдсныхаа дараа тэр Сом муж руу буцсан ч 2 сарын дараа 23 настай эмэгтэйг боомлон алахыг завдсан хэрэг үлджээ. За энэ хэрэгийнхээ төлөө Жак дахин ял авч шоронд хоригдсон байна. За суллагдсныхаа дараа тэр дахин Перпиньонд ирж Лолита гэх эмэгтэйтэй хамт амьдрах болсон бөгөөд 8 жилийн турш түүний нэр томоохон хэрэгт холбогдоогүй мэт харагдаж байв. За гэвч 2012 онд Лолита түүнээс салахаар шийтгэхэд Жакийн жинхэнэ зан чанар дахин ил гарч тэр эмэгтэйг байнга мөрдөн дагаж дарамталж бүр амийг нь хөнөөнө гэж сүрдүүлсний эцэст дахин баривчлагдсан байна. Чухам энэ удаад л Францын хууль сахиулах байгууллага түүний ДНХ-г авч үндэсний мэдээллийн санд бүртгэсэн бөгөөд олон жилийн турш шийдэгдээгүй байсан Перпиньоны цуврал аллагын хэрэг яг тэр үед ДНХ-гийн ачаарт тайлагдана гэдгийг бол тухайн үед хинч төсөөлөөгүй. За байцаалт үргэлжлэх тусам мөрдөгчд Жакаас өмнө нь үйлдсэн хүчингийн болон бэлгийн халдлагын хэрэгүүдийн талаар асууж хэлсэн бөгөөд сонирхолтой нь тэр эдгээр сэдвээс төдийлөн зайлс хийгээгүй. За харин ч өмнөх гэмт хэргийнхээ талаар гайхмаар тайван ярьж зарим үйлдэлээ бараг энгийн зүйл мэт тайлбарлаж байсан нь мөрдөгчдийн анхаарлыг татсан байна. Түүний ярианаас нэг давтагддаг хэв маяг нь тодорхой байв. Жак ихэнхдээ хохирогчтой урдчлан сонгодоггүй харин гудамжинд санамсаргүй таарсан залуу эмэгтэйг хараад энийг бэлгийн дур хүслэн төрдөг байсан бөгөөд түүний хэлснээр тэр мөчөөс эхлэн тухайн эмэгтэйг ямар ч үнээр хамаагүй өөрийн болох хүсэлтэд заврагддаг байж. Харин эмэгтэй эсэргүүцэх үед тэр үргэлж хутгаа гаргаж айдас төрүүлэн өөрийгөө түүнээс илүү хүчтэй гэдгийг харуулахыг оролддог байсан байна. Мөрдөгчд түүнээс яагаад заавал хутга авч явдаг байсан талаар асуухад Жак огтхон ч эргэлзэлгүйгээр хутга барьсан үедээ өөрийгөө илүү хүчтэй мэдэрдэг эмэгтэйчүүд ч өөрөөс нь айдаг гэж хариулсан байна. Тэр мөн өөрийн сонгодог хохирогчийн төрхийг ч нуулгүй ярьсан. Түүний анхаарлыг ихэвчлэн залуу, царайлаг, том хөхтэй эмэгтэйчүүд татдаг байсан бөгөөд энэ дүр зураг Моктария Шаиб, Мари Элен Гонзалес мөн амьд үлдсэн Сабрина нарын гадаад төрхтэй тун төстэй байв. Байцаалтын явцад мөрдөгчд Жакийн ярианаас өөр нэг чухал зүйлийг ойлгосон байна. За тэр хүчингийн хэрэг гэсэн үгийг бараг хизээч хэрэгэлдэггүй харин үргэлж би түүнтэй дотн харилцаанд орохыг хүссэн гэж хэлж байв. Мөрдөгчд түүнийг аажмаар ойлгож эхэлсэн ч хамгийн чухал асуултынхаа хариуг хараахан аваагүй байлаа. Моктария Шаибыг үнэхээр тэр хөнөөснө үү? За байцаалтын эхний 2 өдөр Жак бүхнийг үгүйсгэсээр байсан бөгөөд мөрдөгчд ч яаралгүй хандаж түүний өнгөрсөн амьдрал, өмнөх гэмт хэрэг эмэгтэйчүүдийн талаарх бодлыг нь яриулсаар сэтгэл зүг нь ойлгохыг хичээсэн байна. За харин 3 дахь өдөр тэд эцэст нь хамгийн чухал нотлох баримтаа гаргаж ирсэн байна. Мөрдөгчд Моктария Шаибын баруун гутлыг
ширээн дээр тавьж түүнээс илэрсэн ДНХ-ийн талаар тайван тайлбарлахад Жакийн хандлага тэр дороо өөрчлөгддөг. Өөрийгөө бултах аргагүй болсныг ойлгосон тэрээр хэсэг хугацаанд дуугүй суусныхаа дараа "Димээ би хийсэн" гэж хэлсэн байна. За ингээд 17 жилийн турш тайлагдаагүй байсан Мохтарья Шаибийн аллахын хэрэг анх удаа бодтойгоор урагшилж эхэлсэн. Жак мэдүүлэхдээ тэр орой Мохтарьятай Перпиньоны төмөр замын буудлын орчимд санамсаргүй таарсан бөгөөд залуу бүсгүйг харангуйтаа бэлгийн дур хүслэн төрсөн гэж ярьсан байна. Тэр бүсгүйг дагаж явсаар хөнгөө газар эрхийг нь хүлээж байгаад араас нь дайрсан. Эхэндээ түүнийг хүчирхийлэх зорилготой байсан гэж мэдүүлсэн боловч Мохтарья хүчтэй эсэргүүцэн тэмцэж орилж эхлэхэд бүх зүйл хяналтаас гарсан байна. Жак хутгаа гарган олон удаа хутгалж бүсгүй газар дээрээ нас барсны дараа ч хэргийн газрыг орхин яваагүй аж. Жак цогцыг зэрэмдэглэсэн тухайга бараг ямар ч сэтгэл хөдлөхгүйгээр тайлбарласан байна. Түүний хэлснээр бүх зүйл тухайн мөчид аяндаа болсон бөгөөд яг яагаад ийм үйлдэл хийснээ өөрөө ч тайлбарлаж чадаагүй. За гэсэн ч мөрдөгчд түүний ярьсан олон нарийн зүйл зөвхөн жинхэнэ хэрэг үйлцэн хүн л мэдэх боломжтой мэдээлэл болохыг шууд ойлгосон. За тэрээр Мохтарьягийн цогцсноос тайрч авсан эд эрхтнүүдийг авч явсан гэдгийг бол хүлээн зөвшөөрсөн. За хожим сэтгцийн эмч нар энэ талаар дүгнэлт хийхдээ ийм төрлийн цоврал алуурчид хохирогчийн биеийн зарим хэсгийг дурсгал эсвэл бэлэг тэмдэг болгон авч үлдэх тохиолдол байдаг гэж тайлбарласан байдаг. За ийхүү 17 жилийн турш эргэлзээд агуулсан хамгийн чухал асуултын хариу тодорхой болж Мохтарья Шаибыг хөнөөсөн хүн үнэхээр Жак хунсун мөн байсан нь батлагддаг. За гэвч байцаалт бүүгээр дуусаагүй мөрдөгчдийн хувьд дараагийн бүр чухал асуулт үлдсэн байсан. Мари Элен Гонзалесийг тэр хөнөөснө үү? За учир нь энэ хэрэг дээр тэдэнд Жакийг холбох ДНХ-ч байгаагүй, ирчж байгаагүй, өөр ямар ч материаллыг нотлох баримт байсангүй. За зөвхөн түүний өөрийнх нь мэдүүлгэл бүх үннийг ил болгож чадах байв. Мохтарья Шаибийн аллагыг хүлээсний дараа мөрдөгчд Жакийг өмнө нь гарсан бусад ижил төстэй хэрэгүүдтэй дахин туулгаж эхэлсэн бөгөөд хамгийн түрүүнд 1998 оны 3 дугаар сард хутгалуулсан Сабринагийн хэргийг эргэн харсан. За энэ хэрэг анх гарахтаа хангалттай шалгагдаагүй, удалгүй хэрэгсэхгүй байсан бөгөөд тухайн үед Мохтарьягийн хэрэг дээр ажиллаж байсан эрүүгийн цагдаагийн алба энэ халдлагын талаар бараг мэдээлэл аваагүй учраас хоёр хэрэг хоорондоо холбоотой байж болохыг хинч нухацтай авч үзээгүй. За хожим мөрдөгчд энэ тухай эргэн дурсахдаа тухайн үед Паломино Барриосыг гол сэжигтнэр үзэж байсан учраас өөр хүний мөрөөр явах үндэслэл бараг байгаагүй гэж тайлбарласан байдаг. Ийхүү Сабринагийн хэрэг хэдхэн сарын дараа гэмт этгээд тогтоогдоогүй гэсэн үндэслэлээр хаагдаж олон жилийн турш архивд хадгалагдсан. За харин энэ алдаа Сабринагийн амьдралд насан туршийн шарах үлдээсэн. Тэр халдлагаас амьд гарсан ч хэвлийнх нь том сорив насан туршид нь үлдсэн бөгөөд хожим хүүхэдтэй болох үедээ жирэмслэлт бүрийн турш сорив нь задарчихвээ гэсэн айдастай амьдардаг байсан тухайга ярьсан байдаг. Хэрв тухайн үед түүний мэдүүлгийг илүү наривчлан шалгасан бол хэрэг огт өөрөөр эргэх боломжтой байсныг мөрдөгчд хожим ойлгосон. За учир нь Сабрина халдагчийн хэлсэн үгийг маш тодорхой санаж үлдсэн байдаг. Тэрээр түүнд "Би өнөөдөр төрсөн өдрөө найзуудтайгаа сан шаагалд тэмдэглэсэн. Би тэнд ажилдаг" гэж хэлсэн байдаг. Хэрв цагдаа нар тэр үед сан шаагалдах үйлдвэр байгууллагуудаар орж тухайн өдөр төрсөн өдрөө тэмдэглэсэн ажилтнуудыг шалгасан бол Жак Хунсуныг баривчлах боломжтой байсан байж магадгүй. Түүнээс гадна Жак тухайн үед Сабринагийн амьдардаг газраас хэдхэн 10 метрийн зайд амьдарч байсан нь хожим тогтоогдсон байна. Харамсалтай нь тэр боломжийг ашиглаж чадалгүй өнгөрсний үр дагавар тун удалгүй илэрсэн. Дээр дурдсанчлан Сабрина руу халтснаас өрдөө 3 сарын дараа Мари Элен Гонзалес сургаггүй алга болж удалгүй аимшигтайгаар алагдсан байдалтай олдсон. За ингээд Жакийг баривчлсны дараа мөрдөгчд архивд хадгалагдаж байсан Сабринагийн хэргийг дахин нээдэг. Тэд олон жилийн өмнөх гэрэл зургуудыг гаргаж ирэхэд нэг чухал баримт ил болсон. 1998 онд Жак өөр хэрэгт баривчлагдан хоригдож байх үед Сабринад хэд хэдэн хүний гэрэл зураг үзүүлсэн бөгөөд тэр ямар ч эргэлзээгүйгээр Жакийг заасан байдаг. Гэвч тухайн үед хэрэг аль хэдийн хаагдах шатандаа орсон байсан тул энэ танилтыг
цааш нь гүнзгий шалгалгүй орхисон байна. За Жакийг дахин байцаахад тэр удалгүй Сабрина руу халтсан гэдгээ бол хүлээн зөвшөөрсөн. Түүний хэлснээр Сабринаг хараад шууд бэлгийн дур хүслэн төрж би түүнтэй дотн харилцаанд орохыг хүссэн гэж хэлсээр байв. Хэдийгээр тэр халдлагыг бүрэн хүлээсэн ч хууль эрх зүйн нэг том асуудал тулгарсан байна. Сабринагийн эсрэг үйлцэн хүн амны хэрэг үйлдэхийг завдсан хэрэг тухайн үед хүн хилцэх хугацаа дууссан гэж тооцогдож байв. Гэвч прокурорын газар энэ удаад хэрэг хоорондын холбоо гэсэн зарчмыг ашиглахаар шийдэж ижил этгээдийн үйлцэн ижил хэв маягтай цуврал гэмт хэргийн нэг хэсэг гэж үзснээр Сабринагийн хэрэг дээрх хүн хилцэх хугацааг хүчингүй болгосон байна. Ингээд 2015 оны 6 дугаар сард Жак энэ хэрэгт дахин албан ёсоор яллагдагчаар татагдсан. За мөрдөгчдөд шийдэх үлдсэн хамгийн том асуулт ганцхан байгаа. Мари Элен Гонзалесын аллагын талаар Жак юу хэлэх бол Сабрина руу халтсан гэдгийг хүлээсний дараа мөрдөгчд Жакаас Мари Элен Гонзалесын хэргийн талаар асууж эхэлдэг. За энэ хэрэг дээр тэдний гарт дээн хийж байгаагүй, гэрчиж байхгүй, материалыг нотлох баримтч байхгүй. За тиймээс мөрдөгчдөд үлдсэн цорын ганц боловч нь түүнийг өөрөөр нь үннийг хэлүүлэх явдал байсан. За Ахмад мөрдөгч түүнд тайван хандаж чи Мокториягийн хэргийг хүлээсэн, Сабрина руу халтсан гэдгийг хүлээсэн. Мари Эленийн гэр бүлийн талаар бодоод үз. Тэд охиндоо яг юу тохиолдсныг 17 жилийн турш мэдэхгүй амьдарсан. За хэрвээ энэ хэргийг чи үйлдсэн бол тэдэнд үннийг хэлэх цаг болсон гэж хэлсэн байна. За энэ удаа Жакийг удаан ятгах шаардлага бол гараагүй. Хэдхэн хормын дараа тэр толгойд охиж тиймээ би хийсэн, би түүнийг алсан гэж хүлээн зөвшөөрсөн байна. Түүний мэдүүлгийн дараа мөрдөн шалгах шүүгч хэргийн газарт дахин үзлэг хийх шийдвэр гаргасан бөгөөд энэ нь олон жил мөрдөн байцаалтад ажилласан хүмүүсийн хувьд хязгаарч мартагдахааргүй үзлэг болсон гэж хожим дурсдаг. Хэргийн явцыг дахин үзүүлэх үеэр Жак Хунсун ямар ч эргэлзээгүйгээр болсон бүхнийг яг дараа талаар нь давтаж эхэлсэн байна. Тэр манекеныг харангуйтаа шууд дайран очиж хувцсыг нь хүчтэй уурж тастан яг хэрэг гарсан шөнө болсон явдлыг дахин амсаж байгаа мэт авирлсан. За түүнийг ажиглаж байсан мөрдөгчд болон шүүгчдийн хэлснээр тэр мөчид Жак өмнөх байцаалтуудынхаа үеийнхээс ч огт өөр хүн болсон мэт харагдаж нүүрний хувирал нь өөрчлөгдөн харц нь маш хүйтэн бүх хөдөлгөөн нь 98 онд болсон аимшигт шөнө рүү бутсан мэт санагдсан гэж ярьсан байна. За тэр Мари Эленийг машиндаа суулгасныхаа дараа хүчирхийлэхийг завдсан боловч бүсгүй хүчтэй эсэргүүцэн орилж эхэлсэн тул машины хаалганы дэргэд байсан цахилгааны кабелаар боож амийг нь хөнөөсөн байна. За дараа нь цогцыг машинаараасаа гарган зөвхөн сарны бүдэг гэрэл болон машины доторх гэрлийг ашиглан задлан зэрэмдэглэсэн тухайга тайлбарлсан. За тайрч авсан толгой болон хоёр гарыг ууданд хийж машиндаа авч яваад хожим замд явж байхдаа цонхороо шидэж хайсан гэж хэлсэн байна. За энэ дахин үзлэгийн дараа мөрдөгчдөд эргэлзэх ямар ч шалтгаан үлдээгүй бөгөөд Жак Хунсун зөвхөн хэргийг хүлээсэн төдийгүй жинхэнэ хэрэг үйлцэн хүн л мэдэх боломжтой нарийн мэдээллүүдийг нэг нэгээр нь хэлж байсан. Моктория Шай болон Мари Элен Гонзалесийн аллагыг хүлээсний дараа мөрдөгчдөд нэг зүйл тодорхой болсон. Тэр Татьяна Андужарын хэрэг эдгээрээс өөр байсан. Учир нь Татьяна 95 оны 9-р сард сургаггүй болсон үед Жак өөр хэрэгт холбогдсон Амьян хотын шоронд хоригдож байсан бөгөөд тэр үед Перпиньонд байх ямар ч боломжгүй байсан байна. За өөрөөр хэлбэл Татьянагийн хувь заяа өнөөдөр хүртэл тайлагдаагүй хэвээр үлдсэн. За гэвч мөрдөгчд архивын хэрэгүүдийг дахин шалгах явцдаа өөр нэг ижил төстэй халдлагыг илрүүлсэн байна. 2018 оны 3 дугаар сарын 5-нд Моктория Шай балагдсанаас хойш 20 жилийн дараа Жакийн шүүх хурал Перпиньоны эрүүгийн хэргийн шүүхэд эхэлсэн. За энэ хэрэг Франц даяар асар их анхаарал татаж байсан тул шүүхийн танхимыг хүртэл тусгайлан өөрчилж олон хүн шүүх хурлыг ажиглах боломжтой болгосон байна. Шүүхийн танхимд орж ирсэн Жакийг харсан хүмүүс түүнийг өмнөхөөсөө эрс өөр болсон гэж дурсдаг. 3 жил хагасын турш цагдан хоригдсны улмаас тэр маш их турж царайн цонх хийж улбар шар өнгийн хоригдлын хувцс өмссөн нь олон хүнд Америкийн шоронгийн хоригдлыг санагдуулсан байна. Шүүх хурал эхэлсэн ч Жакийн дотоод ертөнц нууц хэвээр үлдсэн. Тэр ярьж байсан ч ихэнхдээ энгийн утгагүй мэт зүйл ярьж хоолойн суулхан Икарт аялахтай тайван сонсогдож байв. Танхимд байсан хүмүүс түүний амнаас ийм аимшигт гэмт хэрэг үйлдэхэд хүргэсэн сэтгэл зүйн талаар ямар нэгэн тайлбар сонсох болов гэж хүлээж байсан ч Жак ийм боломжийг хэнд ч өгөөгүй. За харин олон удаагийн сэтгэл зүйн болон сэтгцийн шинжилгээний дараа шинжээчид нэг зүйл дээр санал нэгдсэн нь Жак бараг
гин буруугийн мэдрэмжгүй, бусдад учруулсан зовлонгоо ойлгодоггүй, өөрийн үйлдэлийг хэвийн зүйл мэд хүлээн авдаг, туйлын аюултай психопат хүн гэж дүгнсэн байна. Шүүх хурлын үеэр мөрдөн байцаалтын явцад цугларсан баримтуудыг дийлхэн танилцуулж, түүний өнгөрсөн амьдралыг ч наривчлан судалсан. Ингээд Жакийн анхны бэлгийн халдлага ердөө 16 настайд нь гарсан нь тогтогдсон. Тухайн үед тэр сом мужид нэг охиныг боомлохыг завдсан боловч нотлох баримт хангалтгүй гэсэн үндслээр эргэн хэрэгсэхгүй болсон байна. Гэвч шинжээчдийн үзэж байгаагаар түүний жинхэнэ асуудал зөвхөн гэмт хэрэг үйлдэх хүсэл биш, харин хүүхэд наснаасаа хуримтлагдсан дорд үзэгдсэн мэдрэмжтэй холбоотой байжээ. Жак өөрөө ч хүүхэд насаа дурсахдаа охид надтай тоглохыг хүсдэггүй байсан. Би тосгоны хамгийн өрөвдөлтэй, хамгийн ядуу, хамгийн царай муутай хүүхэд байсан хэмээн ярьсан байна. Шүүхийн сэтгцийн эмч нарын тайлбарласнаар энэ мэдрэмж насанд хүрсний дараа ч арилаагүй. Жак эмэгтэй хүнтэй уулзах бүртээ өөрийг нь хүлээн зөвшөөрч дотн харилцаанд орох боломж олгоно гэж найддаг байсан ч татгалцсан мөчид бүх зүйл өөрчлөгддөг байжээ. Түүний хувьд энэ нь жирийн татгалзалт биш, харин хүүхэд насандаа дахин мэдэрч байсан чи хүнд ч хэрэггүй гэсэн доромжлолыг дахин амсаж байгаа мэт санагддаг байсан бөгөөд яг тэр мөчид дотор нь хуримтлагдсан хүчирхийлэл тесэрч эмэгтэйг хөнөөх хүсэл төрдөг байсан гэж шинжээчид дүгнсэн байна. Тэд мөн хохирогчдын биеийг зэрэмдэглэсэн үйлдэлийн талаар тайлбар өгсөн. Тэдний үзэж байгаагаар Жак хохирогчдын биеийн тодорхой хэсгийг тайрч авч явдаг байсан нь санамсаргүй зүйл биш бөгөөд олон цуврал алуурчны нэгэн адил хохирогчийг бүрэн эзэмссэн гих гаж мэдрэмжийг өөртөө төрүүлэх гэсэн оролдлого байсан. Шүүх хурал хэдэн өдрийн турш үргэлжилж өдөр ирэх тусам танхимын уур амьсгал улам хүнд болсоор байлаа. Шүүхийн танхимын дэлгэцээр Моктария Шаиб, Мари Элен Гонзалес, Фатима Идрау нарын амьд ахын гэрэл зургуудыг үзүүлэхэд танхим тэр чигтээ нам хүн болж залуу мөрөөдөл дүүрэн байсан эдгээр бүсгүйчүүдийн инээмсэглэсэн дүр төрх тэдний амьдралаас юу булаагдсныг хүн бүхэнд дахин сануулжээ. Ялангуяа Моктариягийн оролцсон гэр бүлийн баярын үеэр авсан богино хэмжээний дүрс бичлэгийг үзүүлэх мөч хамгийн хүнд агшин болсон байна. Бичлэгийн эхэнд тэр камерт нуруугаараа бичигдсэн байснаа гэнэт иргэн инээмсэглэн хардаг бөгөөд танхимд байсан хүмүүсийн олонх тэр мөчид нулимсаа барьж чадаагүй. Дүрс бичлэг дууссаны дараа шүүхийн дарга Жак Гонсоноос энэ бүсгүй чамайг харж байна. Чи түүнд юу хэлэх вэ гэж асуухад тэр хэсэг чимээгүй суусныхаа дараа энэ бүхнийг бодохоор сэтгэл өвдөж байна гэж хариулсан байдаг. Гэвч энэ үг хохирогчдын ар гэрийнхэнд огтхон ч хүрч чадаагүй. Удалгүй гэрчийн суудалд Сабрина гарч ирдэг. Тэр бол Жакийн халдлагаас амьд үлдсэн цорын ганц хохирогч. Түүний мэдүүлэг шүүх хурлын хамгийн хүнд мөчүүдийн нэг болсон. Сабрина болсон явдлыг ярих бүрдээ 20 жилийн өмнөх айдсаа дахин мэдэрч байгаа мэт санагдаж байсан бөгөөд танхимд байсан хүмүүсийн олонх түүний үгийг сонсоод нулимсаа барьж чадаагүй. Хэд хоног үргэлжилсэн шүүх хурлын дараа шүүгчид шийдвэрээ гаргасан. Жак Гонсонд бүх насаар нь хорих ял оноосон бөгөөд 22 жилийг нь хугацаанаасаа өмнөх суллагдах эрх хүсэх боломжгүйгээр тогтоосон байна. Хэдийгээр Жак бүх насаараа хоригдох ял сонссон ч энэ хэрэг бүрэн дуусаагүй. Криминологд хар тоо гэж нэрлэдэг нэгэн ойлголт байдгийн байна. Энэ нь гэмт хэрэг үйлдэгчийн илрээгүй үлдсэн бусад хэргийг хэлдэг. 1986 онд Сом мужид алагдсан Изабель Минаж гэх залуу бүсгүйн хэрэг дээр өмгөөлөгчид мөрдөн шалах ажиллагааг дахин эхлүүлэх хүсэлт гаргасан байна. Цогцыг дахин шинжлэхэд бэлэг эрхтний хэсэгт Жакийн бусад хэрэгүүдтэй төстэй зэрэмдэглэл илэрсэн. Жакийг энэ талаар байцаахад тэр эхэндээ Изабель Минажийг хүчирхийлж хөнөөсөн гэдгээ хүлээсэн боловч удалгүй мэдүүлгээсээ ботсон. Гэсэн ч 2021 онд түүнд энэ хэрэгт холбогдуулан албан ёсоор ялтуулгаж шүүхээр шийдвэрлүүлэхээр болсон байна. 2021 оны 6 дугаар сарын 12-нд шүүх Жак Гонсоныг Изабель Минажийг хүчирхийлж санаатаагаар хөнөөсөн хэрэгт буруутай гэж үзэн 30 жилийн хорих ял оноож эхний 20 жилийн хугацаанаасаа өмнө суллагдах хүсэлт гарах эрхгүй байх шийдвэр гаргасан байна. Өнөөдөр Жак Гонсон хоригдсоор байгаа бөгөөд өмгөөлөгч нараасаа өөр хүнтэй бараг уулздаггүй. Заримдаа тэр Перпиньоныг дахин нэг удаа хармаар байна гэж ярьдаг ч бодит байдал дээр түүнийг дахин харах хамгийн магадлалтай газар нь шүүхийн танхим хэвээр байгаа.
За гэвч энэ түүхийг эцэслэн дууссан гэж хэлэхэд эрт байна. За учир нь Татьяна өнөөдрийг хүртэл олдоогүй хэвээр байгаа. За түүнийг хэн авч явсан бэ? Тэр үнэхээр Перпиньоны буудлын алуурчны анхны хохирогч байсан уу? Эсвэл огт өөр хэрэг байв уу? За энэ асуултын хариуг одоогоор хэн ч мэдэхгүй. За ингээд өнөөдрийнхөө хэргийг үүгээр өндөрлөж байна. Нэлээд урт одоо бичлэг боллоо. За ингээд дараагийн бичлэгээрээ уулзтлаа. Түр баяртай.